Цөхөөж малаа жахуун салбарт хов нэмрээ оруулсан 103 хүнд улсын авраг малчны шагнал олгож байна. Харин Хоймор нутаг Хөвсгөл аймгаас энэ жил Монгол улсын авраг малчин 7, Монгол улсын авраг тариаланч 1, Монгол улсын авраг тариаланч хамт олон 1, Алтан Төлийн эзэн авраг сайлчид тодорч байна. Улсын хурлын гишүүн Даваа Сүрэн авраг малчин тариаланч болон нутаг орныхоо нэгэн бахархал болж байгаа эдгээр алдартнуудынхаа хотонд зочилж төрийн шагналыг нь гардуулж өгчээ. Саршины босгон дээр Монгол улсын авраг малчин хэмээх эрхэм алдрыг хүртсэн Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын малчин Ванчин Базаргуй 20 гаруй жил мал малсж байна. Авраг малчны болцлыг хангасан тэрээр 3 үе уяач гсэн түүний өвөө нь Монгол улсын авраг малчин болж байсан учраас энэ удаа удам дамжсан авраг малчин болж байгаа юм байна. Ванчин Базаргуй энэ жил 2300 гаруй мал тооллуулсан амжилттай. Тэр дундаа адуун сүргийн тоог олон өсгөж 300 гаруй адуу тооллуулжээ. Эхнэр нөхөр хоёр малын эмч мэрэгчлээ сүүлийн 20 гаруй жил мал малж өнөөдөр төр засгаар хөдөлмөр үнэлүүлж байгаа нь энэ байна. Энэ жил Монгол улсын авраг малчин өргөө цагаан шагнжуна. Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын малчин Ванчин Базаргуй 6 туслах малчин дэргэд ажиллаж, залуу малчтад мал маллах арга ухаан зааж сургаж, хөдөлмөрлөж зүтгэж чадвал улсын авраг малчин болдгийг мал маллах сонирхолтой залуусын тоо буурч байгаа энэ үед өөр юм биер залуу малчтад илгэрлэж байгаа нь нэ. За би манай аав аймгийн алдарт уяач олон жил морь ууж ирсэн. Одоо би бас аймгийн алдарт уяач болсон 2009 онд морь байд аймагт одоо морь малаа сайн дэг. Миний хүү одоо бас морь ууж хэдэн жил болж 2-3 жил болж байна. Тэгээ бид нар ч одоо манай хүү одоо 3 дахь үе дээр явна. Манай аав нэг 50 жил морь ууйсан. А би дээр нэг 20 жил болж байна. Тэгээд манай хүү ингээд одоо манах ч одоо баг 100 жахуй жилийн уяаны тийм түүхтэй л хүмүүс болж байна. Тэгээ ер нь ингээд мал ингээд өсөж ингээд малыг өсгөхэд ер нь өөртөө мэрэгчл их нөлөөлсөн болов уу гэж бас боддгий. Би тэр гол нь ер нь малынхаа зөвхөн тоонд биш, таваарлаг. Тэгээд нэг малаас гарах ашиг шим тэр бүгдэд ер нь анхаарч одоо их ажилт яасан. Ерөөсөө одоо үржил шимийн сайжруулах, үйлдвэрлэх цагийн сайжруулах. Тэгээд яг ингийн тулд би тэр одоо хуцсахныг одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагааны ууцсан сүлд юуны Баяндлгэрийн Сүхбаатар аймгийн Баяндлгэрийн улаан ямаа мөн Эрчми хар ямаа увсын бас улаан ямаагаар бас үйлдвэр хөсөөгөө сайжруулсан. Адуун дээр болохоор манай хүн бол Хинти Сүхбаатар тэгээд увсын бас энэ адуун юугаар бол мал сүргээ бол юугаа адуугаа бол адууныхаа үйлдвэр хөсөөгөө сайжруулсан. Мөн гал дахэ жилийн босгон дээр Хөвсгөл аймгийн Цагаан улсын 3 дугаар огийн малчин Сүхбаатар түүний ихнэр Дуламсүр нар алтан дуглаа эзэн боллоо. Цагаан улсын малчин Сүхбаатар мал сүргээ 5 төрөлд өсгөж энэ жил 1300 орчим мал тооллуулжээ. 20 гаруй жил мал малж байгаа тэрээр залуу малчтын төлөөлөл болон дэргэдээ 3 туслах малчин ажиллаж мал малх арга ухаанд суралцуулж байна. 97 онд айл орон болоод тэгээд одоо 20 жил мал малж байна. Айл орон болоод тэгээд энэ жил нэг 1250 мал тооллуулсан. Тэгээ малын бол ер нь 5 төрөл дээр нөсгөж байгаа. Нэг 40 тэмээ, нэг 160 өнхөр, 130 адуутаа, тэгээд нэг 700 тонтой, 200 тэжтэй байд ямаатаал. Тэгэл мал 5 төрөл дээр нөсгөл. Оо, алтан төлийн эзэн болж байгаадаа маш их баяртай. Тэгээд 8 дугаар ангид төгсөд мал малсан, одоо 20 гаруй жил мал малж байна. Хавар нөгөө төлөө авчаал, хонь ургалаад, хургаа дагуулаад, ингэрт юу гаргаж бэлчээч, тэгэл хурган тоглоод байж хаал малчин үнийн бахархал тэн дээр л байдаг та. Хөвсгөл аймаг энэ жил 5 сая гаруй мал тооллуулж, улсын хэмжээнд мал сүргийн тоогоор 2-р байрт чигтэж байна. Мөн 2000 гаруй цаа тооллуулсан амжилттай гал тахай жилиг өгтөж байна. Малчин үрхийн тоо жил их тусам нэмэгдэж, мал аж ахуйн салбарын ашиг шим аймаг орон нутгад ч хүртэж байна. Зөвхөн Хөвсгөл аймагаас аймгийн авраг малчны тоо 63 болон нэмэгдсэн амжилттайгаар бичэн жилиг амжилт дүрэн үдэж байгаа нь юм байна.